Амар мэндүү. Туулаа нэвэртэй подкаст. Эм хүн биеийн эрхэмл, эр хүн сэтгэлэн эрхэмл. Эм хүн уран аргаар, эр хүн дөрвөн чадлаар. Монгол ардын зүрэг. Орчлонгийн сав шимийн дуулал. Тайлбар энэ. Үүнийг жавзан дам хутагт шүлэглэн дуулбай. Химээснээс өөр жавзан дам хутагтын аль дүр зохиосныг тэмдэглэсэнгүй. Үүнийг өндөр гээгэн зохиосон гэж ерийн хүмүүс ярьдаг боловч өндөр гэгэний намтар болон зохиосон номын цэсэнд сав шимийн дуулалыг зохиов химээсэн үг байхгүй болмой. Харин 5 дугаар богд сав шимийн намтар химээх зохиолыг 1840 онд зохиосон баймгүй. Энэ нь болор тойлыг товчилсан дэвтэр мэт боловч болор тойлд байхгүй зарим мэдээг нэмсэн баймгүй. 5 дугаар богд ертөнцийн байдлыг үзүүлсэн сав шимийн намтрыг зохиогоод ертөнцийн мөн чанарыг шажны ёсоор үзүүлэн сав шимийн дуулалыг зохиосон байж болох юм. Сав шимийн дуулалыг чадамгай шүлэглэгч хүн бичсэн нь илэрхий. 5 дугаар богд төвдөр шүлэг бичдэг боловч монголоор тийм чадамгай шүлэгч байсан эсэх нь мэдэгдэггүй бөгөөд төвд хэлэн дээр байгаа түүний зохиолын цоморлогт энэ зохиол байхгүй юм. Бас зарим хүний хэлэх нь сав шимийн дуулалыг цахар гівш монголчлон орчуулж хэвлсэн гэж баймгүй. Гэвчиг сав шимийн дуулалын хэвлэгдсэнийг бид юр олж үзсэнгүй. Сав шимийн дуулал нийтэд бишмлэр их түгсэн зохиол юм. Гэвч нэг бүтэн бүрэн зөв бичгтэй хуулгыг бид олж үзсэнгүй. Арваад хуулгыг нийлүүлэн хянаж энэ ихийг хэвлэж байгаа боловч уг зохиолын алдаа матгийг гүйцэд арилгаж бас чадсангүй. Цэндийн дамдан сүрэн. Орчлонгийн сав шимийн дуулал. Намо гүрүү. Амгалан жаргалан ямагт гарахын орон аврагчдад 3 эрдэнд мөргөөд амаргүй орчлонгийн сав шимийн ахуй ёсыг таалмой. Нааш сонсохтун. Эргэж үл дуусах сав ертөнц, энгэлж үл дуусах шимийн амтан. Эргэж үл дуусах гаслант орчлон, эндүүрч үл дуусах муухаг сэтгэлээ. Гитэлж үл дуусах орчлонгийн дөрвөн далай, хэсэж үл дуусах 6 зүйлийн орон, гиндэж үл дуусах ертөнцийн гаслан, хилэгнэж үл дуусах өрөнд сэтгэлээ. Асарч үл дуусах үр садан, алж үл дуусах өшөө дайсан, амарглаж үл дуусах тачаангуй сэтгэл, алагчилж үл дуусах дайсанлаа. Шүлэгтэж үл дуусах ертөнцийн бие, шаналж үл дуусах орчлонгийн гомдол, шунаж үл дуусах ертөнцийн харам, шилбэлзэж үл дуусах омогт сэтгэлээ. Хувирч үл дуусах ертөнцийн буурал, ховдоглож үл дуусах орчлонгийн уурхай, хонжиж үл дуусах ертөнцийн идэж, хувьсэж үл дуусах атаац сэтгэлээ. 5 хорийн эрхэнд ороод тамд бэрд адгуусны оронд талын жилийн одохын урд тамтралгүй өтөр номын буйныг үйлдэ. Аргалж үл дуусах орчлонгийн залхай, атаархаж үл дуусах ертөнцийн тэмцэл, алгасаж үл дуусах ертөнцийн баримт, арилж үл дуусах сэжиг сэтгэлээ. Төрж үл дуусах амтны зэрэг, төөрч үл дуусах хий сүнс, төрдөж үл дуусах амнаас тэгж үл дуусах хар сэтгэлээ. Гасалж үл дуусах орчлонгийн зовлон, ханаж үл дуусах ертөнцийн хүсэл, хаширч үл уйдах орчлонгийн явдал, хамарч үл мохрох ертөнцийн олзоо. Үхвч үл орхих үлийн үр, үгээ гүрвч үл орхих өр төлөөсөн, өдлөвч үл арилах муу авьяас, үлбэрвч үл өөхөх олон санаа. Хайрлавч үл мөнхрөх амби, ханилвч үл дагах янагуд, харамлавч үл эзлэх эд мал, гайгуулавч хамт үл одох
нэр цол. Ухвч үл шингэрэх гүр их ертөнц, үзэвч үл ажаарах алиорчлон, өтлөвч үл хэрсүүжих зөнөг ертөнц, өгүүлэвч үл сонсох дүлийн орчлонгийн амьтан. Сав шимийн энэ ёсыг мэдвэ сайн эрдэмт хүний биеийг олсон шажин номлууга учирсан энэ сайн цагт сааралгүй өтөр ном буйныг үйлдэ. Шэргэлж үл дуусах төрхийн далай, шаналж үл дуусах өвчний далай, шимэгдэж үл дуусах өтлөхийн далай, шингэрч үл дуусах үххийн далай. Нүүж үл дуусах огторгуйн үйл, нүчиж үл дуусах орчлонгийн амьтан. Олон эд мал эрхийн зовлон, олсноо харамлан хадгалахын зовлон, ураг садан амаргуудаас хагацхын зовлон, өшөө тайсан луга учрахын зовлон. Хүний биеийг олж төрвөөс хөнөөлт энэ 8 зовлон гүйцэмүй. Хүлцэшгүй 18 там төрвөөс хүйтэн халуун элдв зовлонгуудыг үзмүй. Өлсөглөн харамт бэрдэд төрвөөс өлсөх ундаасах болон турхийн зовлонг үзмүй. Үли бала адгуусан төрвөөс өөр өөрийг эдэлтгэхийн зовлон үзнэ. Ата өрөнд асуурын нар төрвөөс алалдан тэмцэлтгэхийн зовлон үзнэ. Ариун тэнгэр нэрт төрвөөс айн өгөхийн 5 ёрыг үзмүй. Туулааны өртөө подкаст. 6 зүйлийн амьтны зовлон олон. Жирхрэн цөрхөрх үе ёсон тэр мэтийг сонсоод жирхрэх үе сэтгэлээр айн имэж зүрхнээс санан ном буян үйлдэ. Сөгдөвч үл буцах үхлийн эзэд, сөргөвч үл болох эрлэгийн засаг, сөнөөж үл болох тамийн гал, сүйтгэж үл болох хэлэнцийн үндсэ. Бэрх үхлийн эзэн эрхийн цагт баялаг эд малаар зольж үл болох, баатар омгоор алалдж үл болох, бэлэгтэн үгээр цэцэрхэж үл гархаа. Гинэт хизээ мангаар үхвээс бэр, гинэт муу заяаны их салхинд хийсэн одож унахын урд гиндэлгүй ном буйныг үйлдэ. Орилон дуусан үгсийг минь орхилгүй сайтар сонсох тун та нар. Уушиг зүрхээ хөдлөгөн аймуу та. Олон бүгд үл мөнхөрхийг мэдвүү та. Энэ мэд зүрхгүй ёсыг мэдвүү та. Элмэрсэн номгүй мунхгүй сонсвоо. Эгэл сүжиггүй сэтгэлтэн ухвоо. Эрэмшин ташууралгүй ном буян үйлдэ. Дөртгүй мөнх бусын үгсийг мэдвүү. Дураар нүгэл үлдэгч мунхгүй сонсвоо. Тойрон суугч залхаа сэтгэлтэн ухвуу. Төрхрэн бүү хөөрөхтүн та. Ном буйныг үйлдэ. Сургах буйнд сайн үгсийг мэдвүү. Солиорогч суугч мунхгүй сонсвоо. Согтуу мэд сэтгэлтэн ухвуу та. Сүслэн аль чадхаар ном буян үйлдэ. Үүнээс хойш эрдэнэт хүний биеийг ирвч олох бэрх хэрвээ оловч ийм сайн ламын шажин луга ийм бас учрах бэрхэ. Ирэх зүйл санаад ном буйныг үйлдвээс энэ ертөнцөд алдар нэр дуурсаж эцэс хойд ертөнцөд ашиг жаргах тул эрдэмтэн мэрэгдэд шүтэж ном буян үйлдэ. Буян номыг мэдгчдэд дуртгал, буруу зөвийг ялагчдад сануулга, бусад нүглийг үлдэгчдэд сургаал, бурхны зарилгийг сонсогчдод чихний чимгэ. Бас төрөн үхэн эвдрэгч барагдашгүй зовлон дорчлонгийн байх ахуй ёсыг нь энэ төдийхөн бадаг шүлгүүдийг жавзан дам хутагт холбон шүлэглэн дуулбай. Орчлонгийн сав шимийн дуулал. Та YouTube дээр Тулааны өртөө подкастыг үзэж ба сонслоо. Бичлэг таалагдсан бол лайк тавьчаа дарж сэтгэлээ үлдээгээрэй. Ингэснээрээ та намайг дэмжиж буй юм. Би баярлана. Танд эрүүл их хамгийн сайн сайхан бүхнийг хүсье.